хүний бүрэлдэхүүнтэй. А үүнээс 26 нь ажил эрхэлдэггүй, 22 нь болохоор ажил эрхэлдэг эмэгтэйчүүдээс бүрддэг. А энэхүү төсөлд хамрагдсанаараа бид бүхэн ажилгүй эмэгтэйчүүдээ ингээд ажлын байраар хангахаас гадна бас үр бүтээлтэй цагийг зөв өнгөрүүлэх бас ингээд хилчидтэй өөрсдийн гэсэн бүтээлүүдээрээ эргүүлээд хувцс одоо гутал хэрэгцээ зүйлсээр нь хангах бүрэн боломжтой болсон. Одоо сумын төв бүх хогийг цэвэрлж хогийн талбайг янз бүрийн бохир одоо ундааны сав янз бүрийн павер мэдээтрийн савыг төрөл төрлөөр нь ялгаад ажиллаж байгаа. Нөхрөлөл бол иргэдийн сайн дурын байгууллага. Хамтдаа аж ахуй эрхэлн орлого нэмэгдүүлэх арай хоцроод байгаа гişin өрхөн улам дэмжиж тэтгэх юм бүгдэрийн хамтдаа зүтгэж хамтын хүчээр ажиллаж сурснаар нөхрөлөл улам бэхжиж байлаа. Төслийн зүгээс нөхрөлийн дотоод ажилд оролцохгүй. Харин тэдэнд мэдээлэл өг, хамтран ажил харга замаа олоход нь туслаж ажилласан юм. Мэргэжил олгох сургалтыг зохион байгуулж, хууль эрх зүйн мэдлэг мэдээлөгсөн. Мөн нөхрөлийг бэхжүүлэх, дундын сангаан аривжуулж, гишүүдийн амжиргааг дэмжих, дэд төсөл хэрэгжүүлэхэд зориулж төслөөс нөхрөлөлт тус өрд 500,000-аас 2.7 сая төгрөг үеүү нийтдээ 105 нөхрөлөлд 130 сая төгрөгийн буцалтгүй тусламжийг олгосон. Энэ төсөл хөтөлбөр бол ерөөсөө л дараас эхэлсэн. Дараг дэрэгд нутгийн иргэдэд одоо ерөөсөө л иргэдээс эхэлсэн. Дундаас хэдвэл өөрх болгон 20 мянгаас 5 мянгаас цуглуулаад дундын сангад нийцсэн. Дундын сангаа нэгээд дээрээс манай төсөл өөрсдөө нь нөхөрл болгонд бас санхүүжилт дэмжлэг үзүүлсэн. А бас нөгөө жижиг дунд үйлдвэрлэл авах төсөл мөсөл бас хэрэгжтсэн. Ингээд өөр өөрсдийн дундаа бол ямар ч хэлсэн мөнгөтэй болцсон явж байгаа. Ядхад хэдвэл нэг хавар ногоого тарих гэхэд ногооныхоо үрийг авчих мөнгөтэй, хадландаа гараа гэхэд төш шатхуунаа гаргачих мөнгөтэй, нэг ядарсан нэг маань бас янз бүрийн ажил болоход тэрэндээ дэмжүүлчих мөнгөтэй. Одоо сэтгэл зүрхээрээ нийлсэн болохоор бүгд хамтарч ажиллах тийм дуртай. За бидний гол ажил бол хүнсний ногоо тарьдаг. За жимс жимсхний одоо модтой 167 одоо боттой. Дандаа дундын сангийнхаа одоо хөрөнгөөр энэ моднуудыг одоо авч бид нар тарьсан. Энэ бол одоо бидний ингээд цааштай нөхрөл аваад явах ганц та бааз их усур ба болох юм а. Төслийн дэмжлэгтэйгээр эмэгтэйчүүдийн 17 бүлэг шинээр байгуулагдсан. Гарын урт хөөхнүүдийн нэгдсэн эсгий болон гар урлын 2 жиг бүлэг бэлэг дурсгалын зүйлс хийдэг. Мөн шин бүтээгдэхүүн гаргах зорилттой брендийн жимс ногоо хатаа савлах, жимсийн шин төрлийн хатаа өмнө хийх арга барилыг нэвтрүүлж чадсан. Иргэдэд төсөл гэж ханхны хаусгийг зааж өгдөг. Технологийн болон ур чадварын сургалтыг нэмж явууллаа. Нутгийнхан эдийн цагаа жимс ногоо, малын түүхийг, ой нөөц зэргийг ашиглан олон төрлийн бүтээгдэхүүн хийж эхэлсэн. Сургуулийн сурагчдын үдийн цайн дөхөн Нарийн Боор Улаанбаатар хотоос зөөдөг байсан бол одоо хүүхдүүд өдрөөр шинэхэн борц, кекс, бялуу тэргүүдийг амтрах нэгдэж байна. Томчууд нь ажилтай, үйлдвэртэй, багчууд нь амттай хүнстэй болно гэдэг яахан аргагүй өсөлт дэвшил юм билээ. Энэ жил бол арай төршлөгтэй нэг 70 гаруй хэлбал авсан. Тэгээд Балаа Дэндэр сумын төв, тэгээд аймгийн үзэсгэлэн худалдаа, Улаанбаатар хот Мишэл Эксбад бол борлуулж байна. Гэхдээ бол зөгийн юу асар бол биднэрт бол өртгөө орлого бол нэмэгцэлтэй. Тэндээ нэмэг. Манай нөхөрл 21 өрхтэй. Өнгөрсөн жил манай өрхүүдийн орлого болохоор 44 сая төгрөг байсан. Энэ жил 52 сая төгрөг болсон. Нөхрөлөлд хамрагдсан нийт 1640 өрхөөс 417 өрх нь ядуу болон 1 ядуу амжиргаатай байсан бол тэдгээрийн 160 ядуурлаас гарч 884 өрх амжиргаагаа дээшлүүлсэн байна. Нөхрөлийн өрхүүд орлого зарлага нэгтгэн бай донслон бүртгэж бүтээгдэхүүнийхээ тоохомж борлуулалтыг байнга мэдүүлснээр өрхийн орлого сайжирсан байна. Ой нөхрөлүүд болон бусад аж ахуй үйлдвэрлэл эрхлэх ширгэдийн нөхрөлөл эмгтээчүүдийн бүлгүүд гард нэлэн ажилласнаар аяндал өөдийч дэвдсэн болохыг айл өрхүүдийн ашиг орлогын зүйлтэс харж байна. Нөхрөлийн гишүүн нэг өрхийн дундаж орлого хэрхэн нэмэгдсэнийг харуулъя. Өрхийн дундаж орлого 2011 онд 1,800,000 төгрөг боллоо. 2012 оны эхний байдлаар нөхрөлийн гишүүний өрхийн жилийн дундаж орлого 4,600,000 төгрөг болоод байна. Тухайн хүмүүсийн орлого бол маш өсөлттэй. Тэр байтугай үл хөдлөх хөрөнгө, тоног төхөөрөмж худалдаж авсан өөр нэгэн хөрөнгө өмчтэй болсон ийм төвшөнд төрж ажиллаж байгаа. Үүнийгээ тэд бүхэн байнга эрхэлдэг ажилттай боллоо.
байнгын олдог тогтмол орлоготой боллоо гэж үзээд ядуурлаас гарч ийна гэсэн үндгээр өөрсдөө үнэлж байгаа юм аа. Энэ онон голын сумдын нөхрөллөд маань нөхрөллийн нэгдсэн холбоо гэсэн төрийн бас байгууллагыг байгуулж тэр байгууллагаа бэхжүүлэн өөрийн удирдах менежмент удирдах багтай болоод өөрөө өөрсдөө удирдах бие дааж ажилладаг, бие даагаад төслөлтэй хамтран эхлүүлсэн хөл ажиллагаа улам хөгжүүлж улам тогтвортой орлоготой нөөц байдлыг ашиглаж хамгаалах бүх мэдлэг менежментээ сураад авчихсан ийм чадвартай хамт олон нөхрөлүүд болж цаашдаа хөгжих юм аа. Төслийн үр дүнг тогтвортой хадгалж явах зорилгоор хоёр суманд бизнесийг дэмжих төвийг байгуулж шаардлагатай тоног хөрөмжөөр хангаад байна. Бизнесээ эхлэх гэж байгаа мэрэгжилтэй болохыг хүссэн хэн бүхэнд энд зөвлөгөөгч сургалт хийж туслахаас гадна нөхрөлөл бүлгүүдийг дэмжиж ажиллах юм. Үндэсний бүтээгдэхүүн арьсан урлал, оюутлын бүлэг гэд төрөл бүрийн жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа нөхрөлөл бүлгүүдийг бэхжүүлэх, өргөжүүлэх зорилгоор төслийн зүгээс олон ажил зохиосон. Тухайлбал бол шилдэг төслийн уралд анзаарлаж, шалгарсан нөхрөллүүдэд санхүүгийн дэмжлэг олгосон нутгийн иргэдийг улам идэвхжүүлсэн. Амжиргааны бусад их үсрийг буйволгах, нэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, ажлын байр бий болгож, ядуу иргэдийг ажилтай болгох, иргэд нөхрөллүүдээс түүхий эдийн худалдан авах нөхцөл бүрдүүлэх үндсэн зорилгын хүрээнд нийтдээ 79 дэд төсөл бүрд 2 сая 700 мянгаас 20 сая хүртэл төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгосноор төсөл хэрэгжүүлэгчид шаардлагатай тунд хөрөмж, багаж хэрэгсэл худалдан авцгааж бүтээгдэхүүний хэмжээг нэмж сав баглаа бодлоо улам сайжруулж байна. А энэ ихээр одоо манай юу ээлэн байгаа. Манай бүрэлдэхүүн бол очураг хэлдэг. Энэ болохоор ингээд 100 грамаар савлагдаад ингээд хамтхан үнэтэй болсон болж байгаа болохоор энэ одоо маш их хэмжээгээр бас ингээд гүйж ийн мөн ааруулуудыг ингээд 200 грам ингээд 100 грамаар ингээд савлчаар энэ хүмүүс ингээд ойр зуурын хэсээр хэрэгсэлээ бас маш одоо олон тоогоор ингээд авах бас боломжтой болчихлаа. Хамтлаг нөхрөл болсноороо бидний үр дүн одоо хамтарч ажиллаж байна, туршлага судалж байна, амьдралаа дэвшүүлж байна. Төсөл тамрагдсанаар өргөн цар хүрээтэй болчихно. Олон газар энэ бүтээгдэхүүний маань улсуу таньдаг болчихно. Сумын дэлгүүрөө зурагчийн дүрмт тогтос костюм, гудал, гэрийн бүрээс болон бүх төрлийн салаад гээд бараг бүгдийг нийслэх хотоос зүүдэг байсан саяхан. Харин одоо эдгээр суман төрөл бүрийн салаад хүнсний бүтээгдэхүүнийг өөрсдөө хийж байна. Түүнчлэн жуулчдад зориулсан бэлэг дурсгалын жижиг зэргүүд, хүүхэд насны төрөгчдийн бэлэн хувц үйлдвэрлэх оюутлын газрууд олон байна. Мөн шүүгээ самдал зэрэг гэрийн тавилах хэрэгслэгч суман дан үйлдвэрлэж байна. Эдгээр үйлдвэрлэл бол сум хөгжих үндэс болж байна. Ингэж төслийн дэмжлэгтэйгээр сүү цагаан гэдэг оюумул, арьс ширин урлал, гурилан, мах махан, жимс жимсгэн, модон, эски урлал зэрэг 8 төрлийн бүтээгдэхүүний 51 үйлдвэрлэгч үйлдвэрлэж газар зүйн байршлын брендээр оюуны өмчийн газраас барааны тэмдэг авч бүртгүүлэн сумын зах зээлд борлуулж байна. Иймхүү нутгийн иргэдийн бүтээлч чадварлаг байгууллага болон төлөвшөх эхлэл болсон нөхрөллүүд нь жил бүрийн намар нөхрөлөл хөгжил наадамдан хуран зүүлж, бүтээгдэхүүн айн дэлгэж, шинэ брэнд ан танилцуулан худалдан борлуулж, туршил ган хуваалцдаг боломжтой болсон. Нөхрөллүүдийг бэхжүүлэх, чадваржуулах, дундын сангийн хөрөнгөлийг наривжуулах зорилготой 2010 оноос эхлэн 3 дахь жилдээ болж байгаа тус наадамд оролцох шилдэг бөгөөд брэнд бүтээгдэхүүний тоо улам нэмэгдэж байна. 8 нэрийн бүтээгдэхүүн гарч байгаа. Энд бол мойтой доош цэцгийн масл, арц, арц нь нөгөө бусалгаад ухад бэлэн босоо арц гэсэн үг тийм ээ. Дандаа шинжилгээтэй стандарттай баркод ийм бүтээгдэхүүнүүд бол гарч байгаа. Одоо хэрэглэгч нар очиход ам чанар, савлгаа, хадгалалт даахуцаар ийм бүтээгдэхүүнд орж байгаа. Анх бол ерөөсөө тийм багада боодохгүй одоо зарагддаг байсан бол одоо төсөл хэрэгчснэр одоо өнг үзмжтэй багла бодлоо одоо бүтээгдэхүүн худалдаж авчихад бас таадамжтай сэтгэл бас өндөр байна. Монголчуудад тэр тусмаа онон голын сав газрын ард иргэдэд байгалаа зохистой ашиглаж ядуурлаас гарахтан тусалсан энэхүү төслийн гол санхүүжүүлэгч Япон улсын засгийн газрын ядуурлыг бууруулах сан болон Азийн хөгжлийн банкны төлөөлөгчд Монголд хүрэлцэн ирж нутгийн иргэдийн амжилттай газар дээрний танилцсан. Азийн хөгжлийн банкнаас Монгол улсад олон төсөл хөтлөгийг амжилттай хэрэгжүүлж байна. Гэхдээ энэ төсөл нь байгалийн нөөцийн менежментийг
онон голын сав газарт нэвтрүүлэх ажлыг нутгийн иргэдийн амжиргаа дээшлүүлж, ядуурлаас гаргах зорилготой хослуулан хэрэгжүүлж байгаа анхны төсөл болгон хувьд ихээхэн онцлогтой. Байгаль орчныг хамгаалж өөрсдийн амжиргааг дээшлүүлэх зорилготой энэ төслийн зүгээс үзүүлсэн санхүүгийн болоод бусад дэмжлэгийг ашиглаад нутгийн иргэд олон зүйлийг бүтээж үр нөлөөг нь хүртэж чадсан сэтгэл хангалуун байна. Японы ард түмнээс өгсөн бэлэг болох энэ хүү төслийн үр дүнг цаашиж гисэн үргэлжлүүлэн гэдэгтээ бид итгэлтэй байна. Азийн хүзрийн банкны төсрийг дууссан дараа ч гэсэн энэ онон голын сав газрын хүмүүсийн өвчин чармайд гаргаад гэд энэ төсрийг үргэлжлүүлээсэй гэж одоо найдаж байна. My responsibility is to monitor. Японоос санхүүжүүлсэн энэ төслийн хэрэгжилтэд хянаж үнэлэлт өгөх зорилгоор бид ажиллаж байна. Төсөл хэрэгжиж байгаа орон нутагт ирж газар дээр нь танилцсанаар төслийн үр дүн ард иргэдэд үзүүлсэн нөлөөллийг шууд харах боломж бүрдлээ. Төслийн хэрэгжилд амжилттай байгаа нь бидэнд тод харагдаж байна. Орон нутгийн засаг захиргааны оролцоо маш сайн байсан гэдгийг энд онцлож дурдмаа. Цаашид төслийн үр дүнг тогтвортой авч явахад орон нутгийн удирдлага төдийгүй иргэдийн оролцоо ихээхэн чухал гэж бодож байна. Онон голын сав нутагт хэрэгжүүлсэн төслийн үр дүн туршлага энэ нутгийнханд үлдэж байна. Цаашид орон нутгийн захиргаа болон нөхрөлөлд бүлгийн иргэд юундан гар урж үтэй байна. Орчны бүсийн бодлого төлөвлөгөөнийхөө хэрэгжилтэнд дүндгий хийж цаашид үр дүнтэй хэрэгжүүлэх зорилгын зөвлөмж боловсруулах орчны бүсийн зөвлөлийг бэхжүүлэх менежментийн сургалтанд хамруулах нь зүйтэй гэж төслийн зүгээс нутгийн иргэд байгууллагад зөвлөж байгаа юм. Төслийн хүрсэн үр дүн цаашид үргэлжлүүлэн доктортой авч явах талаар одоо ямар ажил хийх вэ гэсэн асуудал бас тулгарна. Тэгэхээр энэ төслийн хүрээнд дээр дурдсан 6-7 суманд бол тодорхой хэмжээний эдийн засаг санхүүгийн боломж бүрдсэн. За энэ боломж санхүүгийн боломжийг цаашд нь орон нутгийн байгууллага ялангуяа онон голын сав газрын зөвлөл энэ төсөлд анханасаа оролцсон нутгийн иргэдийн нөхөрлөлтөд хамтран ажиллах юм бол энэ төслийн үр дүн цаашд үргэлжлүүлэн одоо доктортой сан авч явах боломжтой. Их байгалийн үг өөчнийг зүй зөкстэй хүртэж амжиргааны шин их үүсвэрүүдийг бий болгон амжиргаагаа сайжруулсан онон голын сав газрын иргэд одоо илүү их туршлагатай болжээ. Энэ нутагт одоо бүх оймод харж хамдах хамгаалах эзэнтэй хуулийн дагуу ажилладаг иргэдийн нөхөрлөл орчны бүсийн зөвлөл болон сав газрын зөвлөл хэмээх нутгийн иргэдийн байгууллагатай болсон. Байгалийн өсөхийн хэмжээг мэддэг хэрхэн ашиглахаа сайтар төлөвлөж бас амьдралдаа хэрэгжүүлсэн учраас онон голын сав газрын ойрын бас хэтийн ирээдүйг иргэд өөдрөөр харж байна. Монгол орны уул ус, ургамал бүхэн амар амгалан цэвэр тунгалаг байж хүн ардын маань ивээх болтуг байна. Бодоон дагаж, ус сарвжин, ус ан дагаж амьдрал өрнө.